Цэнхэр толб нэвтрүүлгийг Тэрбо мод сан Тэнгэр телевиз хамтран бүтээв. Сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй доктортой хөгжил, цаг уурын өөрчлөлт, байгаль орчны талаар мэдээллийг түгээхээр зорж буй Цэнхэр толб нэвтрүүлэг та бүхэндээ эхний дугаараараа 2023 онд байгаль орчин уур амьсгалын өөрчлөлт зэрэг сэдвийн хүрээнд Монгол улс болон дэлхий дахинд болж өнгөрсөн голлон хөл явдлуудыг багцлан өргөх болно. Энэ жил дэлхийд даяар 12 хоногийн дотор 10 улс орныг хамарсан аймшигт үерийн гамшиг тохиолдож, далайн хамгийн халуун температур, дэлхийн бөмбөрцгийн умар тахсыг бүхэлд нь шатаасан халууны давалгаа Африкийн сүүлийн 40 жил байгаагүй ган гачиг тохиолоо. 2023 он бол уур амьсгалын өөрчлөлтийг үүсгэх аргагүй баталсан жил байв. Эл Ниньогийн цаг агаарын үзэгдэл буюу Номхон далайн зүүн хэсгийн гадаргын усны ер бусын дулаарлыг дүрсэлсэн цаг уурын хэв маяг 5-р сард хүчин төгөлдөр болж дэлхийн хэмжээнд агаарын температур дээд хэмжээнд хүрсэн. 6-аас 8-р сарын хооронд дэлхийн дундаж температур Цельсийн 16.77 хэмт хүрч олон жилийн дунджаас Цельсийн 1.66 хэмээр давж түүхэндх хамгийн халуун зун боллоо. 7 сарын 6-нд сүүлийн 120 мянган орчим жил тохиолдсон хамгийн халуун өдөр бүртгэгдэж дэлхийн дундаж температур 17.23 Цельсийн градус байсан юм. Европын холбооны уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой судалгаа хийдэг байгууллага болох Коперникийн нэрэмжит уур амьсгалын өөрчлөлт судлалын газрын мэдээллээс үзэхэд 9-р сарын дундаж температур 16.38 Цельсийн градус болж 1991-с 2020 оны хоорондох нийт дунджаас 1.93 Цельсийн градусаар давж түүхэндх хамгийн халуун сарууд дараалан бүртгэгдсээр байна. Дэлхийн дундаж температур нэмэгдэж дулаарна гэдэг нь гангайчиг, хар салхи гих мэт цаг агаарын эрс дэс үзэгдэл гамшигуд урд хожид байгаагүй ихээр нэмэгнэ гэсэн үг юм. Газар дээрх температураас гадна далайн температурч нэмэгдэж байна. 8-р сарын ихээр газар дундын тэнгисийн гадаргын температур 28.7 хэмт хүрч шин дээд хэмжээг тогтоосон. Нөхцөл байдлын хувьд газар дундын тэнгис 17,070 амтан амьдардаг бөгөөд далайн температур дэлхийн дунджаас 20% илүү хурдтай дулаарсаар байна. Энэ зун дэлхийн хэд хэдэн хэсэгт үер хар салхи болж, эвдэрсэн дэд бүтцийг засахын тулд асар хэмжээний санхүүжилт шаардлагатай байгаа учраас олон улс эдийн засгийн хүндхэн үеийг туулж байна. 9-р сард лифт түүхэндх хамгийн их үер болж, 6,000 гаруй хүн амь алдаж, 10,000 гаруй хүн сураггүй алах болсон. Үерийн дараа өнөөг хүртэл тохиолдсон хамгийн аюултай цаг агаарын үйл явдал бол Ливийн зүүн хойд хэсэгт аадар бор авчирсан газар дундын тэнгисийн Даниэл шуурга байв. Өнгөрсөн 10-р сарын ихээр Бразилийн өмнөд хэсгийн 60 хотыг хамарсан хар салхи болон үерийн улмаас олон 10 хүн амьрагдж, улс даяар 2,300 гаруй иргэнийг нүүлгэн шилжүүлсэн билээ. НАСА болон Пенсильвания, Колорадо зэрэг томоохон их сургуулиудын эрдэмтэн судлаачид дэлхийд дахинд хэд халалт онцоо ноцтой төвшөнд хүрсэндээ санал нэгдэж байна. Хит халалт удаан хугацаанд үргэлжлэх нь байгаль цаг уурын онцгой ноцтой үүсгэл үүсэх магадлалыг нэмэгдүүлдэг байна. Энэ жилийн хувьд Европ ТВ-ийн орнууд болон Энэтхэг Хятад зэрэг улсуудад агаарын температур хит халж түүхэн дээд үзүүлэлтэд давсан. Үүнээс гадна Канад, Грек зэрэг улс орнуудад урд хожид үзэгдээгүй их хэмжээний хохирлыг учруулсан ой хээрийн төмөр болж байна. Мөн Энэтхэгийн хойд бүс нутаг Афганистан, Бүгд Найрамдах Солонгос улс, Япон зэрэг орнуудад усаргаг бороо олон хоногоор орж үерийн аюул тохиож байна. Эдгээрээс үүдэлтэй амьрагдсан болон гэмтэж бэрцсэн хүмүүсийн тоо олон зуун мянгад хүрээд байгаа юм. Дэлхийн бөмбөрцгийн хойд хэсгээр хит халалт илүүтэй ажиглагдж байна. Учир нь дэлхийн бөмбөрцгийн хойд хэсэг нь урт хэсэгтэйгээ харьцуулахад хуурай газар нутаг ихтэй, харин их газар нь далайн устай харьцуулахад дулааныг удаан хугацаанд хатгалдаг байна. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцлийн хүрээнд 2015 онд хийгдсэн Парисийн хэлэлцээрийн дагуу дэлхийн 196 орн дэлхийн дулаарлыг аж үйлдвэржилтийн өмнөх үедээ харьцуулахад 2 хэмээс хэтрүүлэхгүй байж, улмаар Цельсийн 1.5 хэмт хязгаарлах хамгаалтыг өгсөн байдаг. Тэгвэл Европын судалгааны төвөөс мэдээлж байгаагаар өнгөрсөн 10-р сард дэлхийн дундаж температур аж үйлдвэржилтийн өмнөх үедээ харьцуулахад хэдийнээ Цельсийн 1.7 хэмээр хэтэржигсэн байгаа юм. Европын судалгааны төвийн мэдээлэлээс гарсан энэ дүгнэлт нь цаг уурын станцууд болон хиймэл дагуулуудаас ирсэн өгөгдлийг компьютерийн загварчлал ашиглан дүн шинжилгээ хийсний үр дүнд гарган авсан юм байна. Иймхүү Парисийн хэлэлцээрээр дэлхийн дулаарлыг Цельсийн 1.5 хэмд барих тухай өгсөн улс орнуудын амлалт биелэх боломж тун бага болоод байгаа юм. Дэлхийн улс орны удирдагчид жил бүрийн 9-р сард Нью-Йорк хотноо цуглаж Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблейн чуулганы үеэр дэлхийн хэмжээний асуудлуудыг ярилцдаг уламжлалтаа хэлээ.
Харин энэ оны буюу Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 78 дахь удаагийн чуулган итгэлцлийг сэргээж дэлхийн эв нэгдлийг дэвжих нь тогтвортой хөгжлийн 2030 хөтөлбөр болон тогтвортой хөгжлийн зорилгуудын хэрэгжилтийг бүх нийтийн инх тайван хөгжил цэцэрлэгт ахиц дэвшлийн төлөө эрчимжүүлэх сэдвийн дор явагдлаа. 100 гаруй төрийн тэргүүн бичлэн оролцсон уг чухал арга хэмжээний энэ жилийн онцлог нь 4 жилд нэг удаа болдог тогтвортой хөгжлийн зорилгуудыг хэрхэн хангаж байгаа талаар тайлангийн танилцуулга байв. Өөрөөр хэлбэл энэ онд өнгөрөх 4 жилд улс орнууд хүлээсэн үүргээ хэрхэн биелүүлж байгаа гэдгийг харах онцлог жил болж байгаа юм. Ялангуяа тогтвортой хөгжлийн 17 зорилгыг дэлхийн нийтээр хэрэгжүүлэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас баталснаас хойш 8 жил өнгөрчээ. Уг зорилгуудыг 2030 он гэхэд биелүүлэх ёстой бөгөөд бид цаг хугацааны хувьд яг талтаа яриад байгаа юм. Нэгдсэн үндэсний байгууллагын Аз Номхон далайн бүс нутгийн эдийн засаг нийгмийн комиссос энэхүү бүс нутаг дахь улс орнуудыг хамруулсан тогтвортой хөгжлийн 17 зорилгын явцын тайланг нийтлээ. Уг тайлангаар Аз Номхон далайн бүс нутгийн улс орнууд 2030 он гэхэд хүрсэн байх ёстой тогтвортой хөгжлийн зорилгууд ердөө 14.4% биелэлтэд яваа гэдгийг харууллаа. Харамсалтай нь Аз Номхон далайн бүс нутаг дахь улс орнууд ийхүү дорвитой алхам хийгээгүй байна гэдгийг судлаач эрдэмтэд хэлж байгаа юм. Дээр дурдсанчлан биелэлт 14.4% та яваагаас гадна 17 зорилгын хүрээнд тавьсан 169 зорилтыг бүрэн биелүүлж дуусгаад 42 жил шаарлагтай гих тооцоолол гарсан байгаа юм. Хэдий ийхүү зорилгууд биелэх хэсгэнд бүрхэх байгаагч тайлбар бэлтгэсэн Аз Намхан далайн бүс нутгийн эдийн засаг нийгмийн комиссос хит хитэн улс орнуудыг сайн жишэг болгон онцлсан байсан. Үүнд Камбож, Зүүн Тимор, Пакистан, Энэтхэг зэрэг улсууд багтаж байгаа юм. Камбож улсын хувьд 2022 онд тус улсын байгаль орчны яамны санаачлагаар цэвэр агаар төслийг эхлүүлсэн. Камбож улс нь 16 сая хүн амтай бөгөөд автомашины утаа болон хог хаягдлыг хэр шатаадгийн улмаас агарын бохирдол ихтэй орчинд иргэдэн амьдардаг. Цэвэр агаар төслийн хүрээнд нүүр сүүчлийн хий ихээр ялгаруулж байгаа их үүсвэрүүдийг тогтоож 2030 он гэхэд улсынхаа нүүр сүүчлийн хийн ялгаруулалтыг 18% агаар дах нарийн ширхэг тоосон цэрийг 60% тус тус бууруулахаар зориод байна. Мөн хуучин автомашинуудын үүсгэж байгаа агарын бохирдлыг бууруулахын тулд автомашинаас ялгарах утааны хязгаарыг чангатгасан бөгөөд утаа бага ялгаруулдаг автомашины импортыг нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Харин Монгол улсын хувьд тогтвортой хөгжлийн 17 зорилгын ядуурлыг зогсоох зорилгын биелэлтээр бүс нутгийн дундчаас дээгүүр явж байгаа гэдгийг тайлан дурдсан байлаа. Тэгвэл бусад 16 зорилгын хүрээнд 30-аас доош хувийн гүйцэтгэлтэй явж байна. Үүнтэй зэрэгцэн дэлхийн өнцөг булан бүрт уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэгчид хэдэн 10,000-аараа жигссэн байна. Тэдний зүгээс чулуудсан төрснээс татгалцахыг уриалсан лоозон барьж зогсож байлаа. Жагсагчид ялангуяа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден чиглэсэн уриалгыг гаргаж байсан гэдгийг хэллүүд тодтогж байгаа юм. Ялангуяа эх хонд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуул болох учраас тус улсын залуучууд улс төрийн өнг аястай агуулах сэдвийг ихээр хүндэж байжээ. Джо Байден нь өнгөрсөн онд уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэхэд 369 тэрбум доллар төлөвлөсөн нь уур амьсгалын өөрчлөлтийг эсэргүүцэгчдээс ихээхэн сайшаал хүртсэн ч энэ оны 3-р сард Аляскад газрын тосны хайгуулын өрөмдлөгийн томоохон төслийг зөвшөөрсөн нь ихээхэн шүүмжил дагуулсан юм а. Үүнээс гадна уур амьсгалын өөрчлөлтийг эсэргүүцэгчд Филиппин, Швед, Австрал зэрэг орнуудад жагсаж үүнд нэгджээ. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тулаанд хамгийн хахиц гаргах боломжтой хэрэглээ бол цахилгаан машин юм. Цахилгаан машины хэрэглээ цэвэр эрчим хүчийг тэтгэж, хүн төрөлхтний тээврийн зан төлөвийг өөрчилж, тэр хэрээрээ байгаль орчинд эерэг нөлөө үзүүлэх боломжтой. Олон улсын эрчим хүчний агентлагаас гаргасан тайлан дурдсанаар цахилгаан машины зах зээл өмнөх оноосоо 14% өссөн амжилт үзүүлсэн байна. Үүнийг шинжээч ажиглагчид автомашины үйлдвэрлэлийн салбарт түүхэн өөрчлөлт ирлээ хэмээн онцолж байна. Цахилгаан машин гэдэгт батаригаар ажилладаг болон хайбрид буюу дотоод чадлын хөдөлгөөр батарейг зэрэг ашигладаг машинуудыг оруулдаг. Борлуулалтын хэмжээг тоогоор илэрхийлбэл дэлхийн хэмжээнд борлуулагдсан цахилгаан машины тоо 10 саяд авсан байна. Энэ нь 2017 оноос даруй 10 дахин өссөн, мөн 2021 оноос 55% өссөн үзүүлэлт юм. Ингэснээр дэлхийн хэмжээнд нийт 26 сая цахилгаан машин хөдөлгөөнд оролцож байна. Энэ нь нийт зах зээлд гараад байгаа машины 14% гэсэн үг ээ. Одоогоор зах зээлд байгаа дотоод шатлалтын хөдөлгүүртэй машины хэмжээний дэргэд энэ нь маш бага тоо боловч хөгжиж байгаа үйлдвэрлэлийн салбарын хувьд том амжилт юм аа.
Мөн дэлхийн дахин дотоод чадлын хөдөлгүүртийн автомашины зах зээл жил ирэх тусам хумигдж, эрэлт буурч байгаа энэ цаг үед цахилгаан машины зах зээл харин ийхүү эсрэгээрээ өндөр өсөлт үзүүлж байна. Тухайлбал Европын холбооны орнуудын хэмжээнд өнгөрсөн жил 9.5 сая дотоод чадлын хөдөлгүүртэй машин борлуулагдсан бөгөөд уг тоо жилээс жилд буурч байгаа юм. Цахилгаан машины зах зээлийн өсөлтийн томоохон хэсгийг бүгд найрамдах хятад ард улс бүрдүүлсэн байна. Тодорхойлбол өнгөрсөн онд борлуулагдсан нийт цахилгаан машины 50% нь бүгд найрамдах хятад ард улсын үйлдвэрлэгчид зах зээлд нийлүүлж тэргүүлсэн байна. Мөн энэтхэг Таиланд, Индонези зэрэг улсууд дорвитой өсөлт харуулсан байгаа юм. Тодорхойлбол 2021 оны төвшингөөс 3 дахин өссөн байна. Дэлхийд дахин уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг сэргийгт гэрчим хүч, цахилгаан автомашин зэргийн үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор улс орнуудын засгийн газраас татаас өгөх хөрөнгө оруулах зэргээр тусламж үзүүлсэн нь зах зээлийн өсөлтөд чухал үүрэгтэй байсан олон улсын эрчим хүчний агентлагийн судлаачид онцолсон байна. Тухайлбал энэтхэг улсад л гэхэд засгийн газраас цахилгаан автомашины салбарыг дэмжих зорилгоор 3.2 тэрбум ам долларын өртөг бүхий төсөл санаачилсан нь хувийн сектор дэх хөрөнгө оруулагчдын эдгэлийг төрүүлж улмаар уг салбарт 8.3 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт хийгдэхэд хүргэсэн байна. Олон улсын эрчим хүчний агентлагийн энэхүү тайланд дурдсан эдгээр статистик үзүүлэлтээс харвал цахилгаан автомашины салбар цаашид ч өндөр өсөлттэй байна гэж шинжээчид таамаглаж байна. Учир нь Их Британь, Европын холбоо болон Америк нэгдсэн улсын томоохон мужууд 2030 оноос эхлэн дотоод чадлын хөдөлгүүртэй машинуудын борлуулалтыг хориглох гэж байгаа юм. Энэ нь цахилгаан машины эрэлтийг одоо байгаагаас ч илүүгээр нэмэгдүүлнэ гэдгийг салбарын мэргэжлэнүүд хэлж байгаа юм. Зах зээл энэ хിവэр өссөр байвал энэ онд цахилгаан машины борлуулалт 35% өсөж 14 саяд хүрэх төлөвтэй байна. Энэ нь нийт зах зээлд гараад байгаа автомашины 18% цахилгаан машин эзнэ гэсэн үг. Мөн энгийн машинаас гадна автобус, тээврийн машинууд хүртэл цахилгаан машины зах зээлд хүч төрөн орж ирнэ гэдгийг салбарын мэргэжлэнүүд онцлоод байгаа юм. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнд хамгийн хүртэж байгаа бүс нутаг бол далайн орнууд. Далайн орнуудын экосистем тэр чигтээ өөрчлөгдөж, тухайн арлууд дээр оршин сууж байгаа иргэдийн ирээдүй тодорхойгүй нөхцөл байдал хിവэр байсаар байна. Тиймдээж жил ирэх тусам үүнтэй тэмцэх тэмцэл улам бүтээлж, олонний анхаарлыг татгуйц болсоор байгаа юм. Энэ жилийн хувьд бид Номхон далайн жижиг арал, Ниогийн засаг захиргаанаас хэрэгжүүлсэн нэгэн сонирхолтой санаачилгыг онцолж байна. Тэд далайн экосистемээ хамгаалах, түүний санхүүжилтийг тогтмол шийдэхин тулд олон нийтээс хөрөнгө босгох бүтээлч шийдлийг санал болгожээ. Нүвэ арлын байгаль орчныг хамгаалах зөвлөлөөс хэрвээ та 148 долларыг төлбөл Нүвэ арлын орчмын 1 км квадрат далайг хамгаалах үйлсийг эвент тэтгэх боломжтой гэнэ. 20 жилийн турш хүчинтэй байх энэ эрхийн хүрээнд хуримтлагдсан хөрөнгөөр тус арал хуйлбас загасны агнуур хумцар хаягдлын бохирдлоо тэмцэх юм байна. Тэд өөрсдийн эзэмшлийн 127 мянган км квадрат нутаг дэвсгэрээс нийт 18 сая долларыг босгох зорилготой байгаа юм. Энэ нь арлын нийт газар нутгийн 40% тэнцэх дүн гэсэн үг. Энэхүү санаачилгын эхлэл болгон тус арлын засгийн газраас оршин суугч бүрийг төлөөлүүлэн нэг жиг худалдаж авах болсноо зарлсан байна. Мөн олон улсын байгууллагууд донор улс орнуудыг үлгэрлэн худалдан авалт хийхийг уриалжээ. Бид далай төрсөн, далайгаар хүрээлэгдсэн далайд амьдардаг, далай бол бидний амьдралын нэг хэсэг хэмээн уг туслыг санаачлагч зөвлөлийн тэргүүн Тагилагийн хэмээх эрх хэм хэлж байна. Тус арлын дэлхийн хамгийн том шүрэн арлын нэг тооцогддог, аялал жуулчлал эдийн засгийн хамгийн том салбар юм. Шинэ Зеландийн холбоонд харьяалагддаг 2000 гаруй хүн тогтмол амьдран суудаг тус арлын дотоодын нийт бүтээгдэхүүн нь 10 сая доллартай тэнцүү. Энэ жилийн 9-р сард Америк нэгдсэн улсын ерөнхийлөг Жо Байден тус арлын тусаар тогтнолыг хүлээн зөвшөөрч, дипломат харилцаа тогтоохоо зарласан нь олон улсын хэвлэлийн анхаарлыг татсан билээ. Цэвэр эрчим хүчний хэрэглээ бол уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хамгийн том нөлөө үзүүлэх чиглэл мөн. Энэ чиглэлээр Америк нэгдсэн улс, Европын холбоо олон төслүүдийг хэрэгжүүлж, технологи хөгжүүлэлтийн чиглэлээр тэргүүлэн ажиллаж байгаа лээ. Гэхдээ энэ жилийн хамгийн онцлог төсөл нь энэтхэг улсаас гарсныг бид тодтогдож байна. Энэтхэг улс энэ оны 5-р сард дэлхийн хамгийн том сэргээгдэх эрчим хүчний паркийг байгуулах болсноо зарлсан билээ. Нийт 2.2 тэрбум долларын төсвөр босох уг төслийн нийт талбай 726 км квадрат зайг эзлэн оршино. Энэ нь Сингапуртай адил хэмжээтэй гэсэн үг. Мөн сансраас ч ил харагдах том хэмжээний бүтцтэй байна гэдгийг онцолж байв. Хавтгийн парк хэмээх нэртэй уг төсөл нь дараагийн 3 жилд бүрэн хэрэгжиж үйл ажиллагаагаа эхлүүлэх амжилттай байгаа юм. Бүрэн хүчин чадлаараа ажиллах үедээ уг парк нь жилд 30 гигаваттын сэргээгдэх эрчим хүчийг үйлдвэрлэх боломжтой. Үгээрээ 18 сая айл өрхийг эрчим хүчээр хангах зорилготой байгаа юм.
Төсөлд 4000 ажилтан олон улсын болон дотоодын нийт 500 инженер оролцож байгаа юм байна. Тэд салхин сенс болон нарны панелуудыг босгох юм. Дэлхийн хамгийн их хамтай улсын нэг сэргээгдэх эрчим хүчний ийм том төслийг хэрэгжүүлж байгаа нь эерэг мэдээ болж байна. Тус улс 2070 он гэхэд нүүр төрөгчийн ялгарлыг төвөргөж 2030 он гэхэд 500 гигаватт эрчим хүчийг сэргээгдэх их үсрээс авдаг болох зорилготой байгаа юм. Энтхэг улс одоогоор нийт эрчим хүчнийхээ 70% нүүрснээс гаргаж авдаг. Хятад Америк нэгдсэн улсын дараа 3 дахь хамгийн их нүүрс төрөгчийн хий ялгаруулж байгаа улс хэлээ. Дэлхийн цаг уурын байгууллагаас 2023 оны дэлхийн цаг уурын төлөв тайланд энэ оныг хамгийн халуун жил гэж зарлсан. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш дэлхийн долларын 90 үед усч оронд нь дэлхийн буцалж буй 90 ихсэн гэж мэдгдлээ. Цаг уурын өөрчлөлийн талаар дэлхий дахин санаа зовж нэгэн зорилгодоор нэгдэж буйг илэрхийлэх олон улсын уулзалтууд цөөнгөө цогцсон жил юм. Эдгээрээс хамгийн өргөн цар хүрээтэй, хамгийн ихэр хүлээлттэй байсан COP28 буюу Нүүбийн уур амьсгалын өөрчлөлтийн суур конвенцийн талуудын 28 дугаар бага хурал Арабын нэгдсэн Эмират улсын Дубай хотноос хаан байгуулагдсан. Иймхүү улс орнууд 13 хоногийн турш уур амьсгалын өөрчлөлтийн сэдвийн хүрээнд тасралтгүй хилцний эцэст ямар үр дүн гарсан болохыг багтлан хүргэе. COP28 хурлын сүүлийн өдөр 200 гаруй орны төлөөлөгчд чулуутсан түлшнээс цэвэр эрчим хүч рүү шилжихээр тохиролцлоо. Энэ нь урд урдын COP хурлын үеэр гарч байгаагүй түүхэнд бичигдэх амжилт юм. Мэргэжилтнүүдийн зүгээс ч мөн уг тохиролцоог ихэхэн сайшааж байгаа бөгөөд ялангуяа өмнөх хурлуудад нүүрсний хэрэглээг бууруулъя гэж байсан бол энэ удаад бүх төрлийн чулуутсан түлшний хэрэглээг бууруулж цэвэр эрчим хүч рүү шилжих гэлээ. Өөрөөр хэлбэл анх удаага байгалийн хий болон газрын тосыг бууруулах талаар хэлэлцсэн юм. Нөгөө талаас уг гэрээ нь заавал дагаж мөрдөх ёстой гэрээ биш тул улс орнууд бодит байдал дээр тохиролцоонд хүрэхгүй байх болов гэж үзэх хүмүүс байгаа юм. Тухайлбал гэрээний тодорхой бос үг хэллэг ашиглажээ. Улмаараа чулуутсан түлшнээс бүрэн ангижрна гэсэн үг эсвэл чулуутсан түлшний хэрэглээг одоогийнхоос буурална гэж тусгасан эсэх нь тодорхой бос байгаа юм. Мөн уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэгчд 28 жилийн дараа л улс орнууд тохиролцоонд хүрсэн талархад хүндрэлтэй байна гэж тэмдэглэжээ. Бид чулуутсан түлшний хор хөнөөлийг тэртээ 40 жилийн өмнөөс л мэдж байсан шүү дээ гэж байна. Гэхдээ дэлхийн 200 гаруй улс орон ирээдүйд чулуутсан түлшний хэрэглээнээс цэвэр эрчим хүч рүү шилжин гэх тохиролцоонд хүрсэн нь өөрөө маш сайн хэрэг болж байгаа гэдгийг хэвлэлүүд тодтоход байгаа юм. Мөн 100 гаруй орон 2030 он гэхэд сэргээгдэх эрчим хүчний хүчин чадлыг 3 дахин нэмэгдүүлж эрчим хүчний үр ашгийг 2 дахин нэмэгдүүлэхийг зөвшөөрчээ. Үүнээс гадна энэ удаагийн COP28 хурлын үеэр алдагдал хохирлын сангийн анхны хуримтлал бүрдсэн юм. Ингэснээр чинээлэг орнууд уур амьсгалын өөрчлөлтөнд өртсөн ядуу буурай орнуудад туслахаар болж байна. Одоогоор алдагдал хохирлын санд нийт 665 сая ам доллар бүрдсэн байна. Хамгийн томоохон хандивлагч орнууд нь Итали, Франц, Арабын нэгдсэн Эмират улс, холбооны бүгд найрамдах Герман улс байлаа. Эдгээр орнууд бүгд 100 сая ам долларыг хандуулсан юм. Харин дэлхийн хамгийн хүчирхэг эдийн засгийн орон болох Америк нэгдсэн улс ердөө 17.5 сая ам долларыг хандуулсан юм. Үүнийг тус улсын хевлүүд ихээхэн шөмжилсэн билээ. Мөн дэлхийн хамгийн хүлэмжийн хий ялгаруулагч орнууд болох энэтхэг бүгд найрамдах хятад ард улс ханд өргөөг байна. BBC-ийн мэдээснээр эдгээр хоёр орн өөртөө хөгжиж байгаа орон амьдлалд багтдаг учраас хандив өргөхгүй гэж үзсэн байна. Түүнчлэн COP28 хурлын үеэр карбон кредитийн зах зээлийн сэдвийг хүндсэн. Карбон кредитийн зах зээл гэдэг нь нэгэнт хүлэмжийн хийгээ тэглэж чадгаа байсан байгууллага үйлдвэрүүд энэ төрлийн хортхийг бууруулж байгаа төслийг дэмжин тэдний үйлдвэрсэн нүүрс төрөгчийг худалдан авах тогтолцоог хэлдэг юм. Хэдийн энэ тогтолцоо аль хэдийн хэрэгжээ зогсохгүй эерэг үр дүн харуулж байгаа ч үнэн зүй зохистой хэрэгжиж байгаа эсхийг хянах хүндрэлтэй байдаг байна. Иймээс карбон кредитийн зах зээлийг илүү хяналтанд оруулж илүү оновчтой тодорхойлт гаргахыг мэрэгчлэтнүүд уриалсан. Гэсэн хэдий ч энэ тал дээр улс орнууд ямар нэг тохиролцоонд хүрч чадсангүй. Харин COP29 сурлын үеэр илүү нарийн авч хэлцгээр болсон юм. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг улс орнуудын хүчин чармайлтыг нэмэгдүүлэх чухал ач холбогдолтой энэхүү баг хурлын үеэр Дэлхийн банкны шинхэн ерөнхийлөгч Ажай Банга уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд зориулах санхүүжилтийг ихээхэн хэмжээгээр нэмэгдүүлэхээр болсон талаараа зарлалаа. Тодорхойлбол түүний мэдээснээр Дэлхийн банк 2025 он гэхэд уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх дасан зогсох альва төсөл хөтөлбөрийн санхүүжилтэнд жилийн нийт төсөвийнхөө 45% зориулдаг болно гэлээ. Ингэснээр Дэлхийн банкны үйл ажиллагааны багал тал хувь нь уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх чиглэлнэ гэж хэлж болохоор байна. Мөн жил бүр 31 тэрбум ам долларыг уур амьсгалын өөрчлөлтөнд зориулна гэж зарлаад байсныгаа 9 тэрбумаар давуулж 40 тэрбум ам долларт хүргэхээр олжээ. Ингэснээр уур амьсгалын өөрчлөлтөнд хамгийн ихээр мөн хамгийн түрүүнд өртөж байгаа улс орнуудад туслах боломжтой болно хэмээн
Ажиа банкаа тайлбарласан байна. Дэлхийн банк нь хөгжиж байгаа орнуудад баг хүүтэй зээл олохын сацуу буцалтгүй тусламж үзүүлдэг олон улсын байгууллага бөгөөд төсвөө гишүүн орнуудаас татан төвлөрүүлсэн шимтгэл хөрөнгө оруулалтын ашиг зэргээс бүрдүүлдэг байна. Дэлхийн банкны хамгийн том хувьцаа эзэмшигчид нь Америк нэгдсэн улс, Япон, бүгд найрамдах Хятад ард улс, холбооны бүгд найрамдах улс зэрэг томоохон эдийн засгтай нөлөө бүхий хөгжингөө орнууд байдаг. Хөгжингөө орнууд дэлхийн хүлэмжийнхийн ялгарлын дийлэнх хэсгийг бүрдүүлдэг боловч түүнтэй зэрэгцэх хэмжээнд хангалттай хөрөнгийг уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд зарцуулдаггүй шүүмжлэлд өртсөөр ирсэн. Харин дэлхийн банк уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх ажлыг гол чиглэлээр болгон ажиллахаар олж байгаа нь хөгжингөө орнуудаас хөгжиж байгаа болон буурай орнуудад чиглэх санхүүжүүлэлтийг нэмэгдүүлж байгааг илтгэж байна. Чуулганаас дэвшүүлсэн 20 гаруй баримтчгийн хариуд Монгол Улс судалгаа холбогдох яамдын зөвлөмжөд үндэслэн зарим тунхаглалд нэгтгэж илэрхийлсэн бөгөөд эдгээр амлалтууд нь хүнсний систем, уур амьсгалын өөрчлөлт, нийгмийн эрүүл мэнд зэрэг чухал асуудлыг хамарсан. COP28-ийн шин сэдв нь уур амьсгалын өөрчлөлт, түүний сөрөг нөлөөллийг бууруулах чиглэсэн үйл ажиллагаанд хүүхэд залуучуудын оролцоог хангах асуудал байв. Монгол Улс зохион байгуулагч Арабын нэгдсэн Эмират Улсын санаачилсан гурван тунхаглалд нэгдэх хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Эдгээр нь доктортой хөдөө аж ахуй, хүнсний систем, эрүүл мэнд, цаг уурын асуудлуудтай холбоотой баримтчиг юм. Нэгдсэн улсын байгууллага уур амьсгалын өөрчлөлт тухай суур конвенцийн нарийн бичгийн дарганы талаас 2022 онд гаргасан тайлбар уур амьсгалын өөрчлөлтийн суур нөлөө охид эмэгтэйчүүд илүү их хөдөлж байна хэмээн дурджээ. Уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд эмэгтэйчүүдийн оролцоо, мандалд тоглох үүрэгтэй тул Монгол Улс 2024 онд нэгдсэн улсын байгууллагатай хамтран дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга хөдөлгөөний эх орондоо зохион байгуулж энэ асуудлыг тусгайлан хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Мөн 2024 онд хүчтэй тухай нэгдсэн улсын байгууллагын конвенцүүдийн кампайн 17-р хурлыг Монгол Улс хүлээн авч зохион байгуулахаар бас бэлтгэл ажиллагаа хийж байна. Өнөөдөр Монгол Улс 2024 оны бичээр нүүдлийн мод аж ахуй эрхлэгчдийн олон улсын жиг болгон болох нэгдсэн улсын байгууллагын асуудлын давтоодыг санаачлан батлуулахыг дуудахад бас таатай байна. Бүх төрлийн орон тамгуудын манай сайхан улсад зохион байгуулалтыг чуулга улс дараг хэмжээнд эрхэм удирдлага өхнийг үлсэн гэж явахыг оролцоо бас урж байна. Хүн байгаль хоёр хүн холбоотой үргэлж санаж эх үлсэн байгаль дэлхийг хайрлан хамгаалж өөр амьсгалын өөрчлөлтийг сайруулахын төлөө Монгол Улс дэлхийн улс орнуудтайгаа бүх талаар хамтран ажиллаж олон нийтэд илэрхийлж байна. Бүх дэндэр хүн төрөлхтөн биднийг бүх мөнхөд хэрэгж болтугай байлаа. За COP 28 дугаар хурал дээр бол яа харахгүй манай улсын ерөнхийлөгч өв хэлэхдээ улс орныхаа байр суурийг илэрхийлэх ёстой. Тэгээ улс орныхаа байр суурийг энэ уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр явуулж байгаа үйл ажиллагаа манай улсын бодлого, ногоон хөгжлийн бодлого энэ өөрөө дэлхийн нийтийн үйл ажиллагаанд хэрхэн хувь нэр оруулж байгаа гэдэг талаар үг хэлээ зогсохгүй бас монголчууд бид оруулж байгаа хувь нэрээс гадна дэлхийдээ юу хаалцж болох юм бэ? Улс орнууд яаж ажиллах зохимжтой юм бэ гэдэг талаар санал бодлоо илэрхийлсэн. За энэ дээр нэг чухал онцлох зүйл ерөнхийлөгчийн үгэнд орсон нь юу вэ гэхээр монголчууд бид үнэ ертнэс байгаль хийтэйгээ хоршиж амьдарч зурсан. Нүүдэлчин мал аж ахуйтай уламжлалт ийм байглаа дээдлсэн, их дэлхийгээ хайрлсан ийм бодлоготой уусаа. Тийм болохоор энэ боловсролн ч гэсэн хүүхдүүддээ ч гэсэн одоо бага наснаас нь гээд суулгаж манай уламжлалт энэ амьдрах ухаан дотор бол энэ суусан байдаг. Иннээс ч гэсэн суралцаж орчин үеийн техник технологитой уялдуулан байгаль хийгээ аврах, уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг явуулж байгаа энэ үйл ажиллагаа тэмцэлтэй бас оруулах нь зүйтэй юм аа. Манайх ч гэсэн бас манай улс ч гэсэн бас хуваалцах зүйл их байна. Мэдлэг боловсрол яг энэ уламжлалт ухаанаасаа бид бас авах юм их байна. Энийг бас хамтран биднээс суралцаач гэдэг энэ байр суурийг бас илэрхийлэхээс гадна улс орнууд энэ байгаль орчин, байгаль орчны дөрөвдөл, хөрсний дөрөвдөл, цөлжилт болон уур амьсгалын өөрчлөлтийн энэ том том сорилт бэрхшээлүүд бидний өмнө тулгарсаар тулгарсаар байтал дайнд ачин зэвсэгл зэвсгээр хөөцөлд хин үйл ажиллагаанда дэндүү их мөнгө зарцуулж байна. Энэ зарцуулж байгаа мөнгөө уур амьсгалын эсрэг уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг явуулж байгаа энэ тэмцэл үйл ажиллагаа төсөл хөтөлбөрүүдтэй зарцуулсан бол бид өнөөдөр уур амьсгалын өөрчлөлтийг хэрхэн ялан дийлэх боломж байсан бэ? А энэ дээрэс нь хүлэмжийн ялгарлтыг бид Парисийн гэрээнд өгсөн амлалтынхаа дагуу хэдэн хувиар бууруулж болох байсан бэ гэдэг асуултыг бол олон улсын хэмжээнд тавьсан. Энэ бол өөрөө их онцлог. Яагаад гэхээр монголчууд бид их хэрхэнсэн олон тулгуурт бий даасан
ийм гадаад бодлоготой улсын хувьд дэлхийд даяар их тайван байх юм бол бид бас зөвхөн сайхан хөгжөөд зогсохгүй бас уур амьсгалын өөрчлөлт болон байгаль орчны дараатлынхаа асуудлыг ч гэсэн бид хамтдаа шийдэж чадна. Энд бол олон улсын хэмжээнд улам нягт хамтран ажиллах хэрэгтэй байна. Энд чухал зүйлүүдтэй бас анхаарал хандуулж явцгаая гэдэг энэ санал санаачлагыг бол гаргаж бас тодорхой илэрхийлсэн. Бас сонирхолтой нэг мэдээг дуулгахад Тэрбум мод үндэсний хөдөлгөөнгээд бид одоо 2 жил гасан өмнө эхлүүлсэн энэ хөдөлгөөний араас их юм ойролцоо буюу одоо ижил төстэй хөдөлгөөнүүд олон улсын хэмжээнд бусад орнуудад ч гэсэн зарлагдаж тарих модныхын та өөр боловч үзэл санаа зорилго нь өөр нэг ийм маш олон хөдөлгөөнүүд өрнжин. Энийг бол одоо бид юу гэдэг юм жинхэр бид бас хоцорч биш төрүүлж алхаж байгаа юм байна. Өөрөстэй бас энэ бүс нутгийнхаа хэмжээнд ч гэсэн уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг явуулж байгаа нүүл ажиллагаа зүв зүйтэй хов юмрыг оруулж чадж байгаа юм байна. Энийг улам идэвхтэй өөрөстэй биш бусад улс орнуудтай хамтран түншүүдтэй болон хоёр хөштэй хамтраад улам идэвхтэй бөгөөд амжилттай хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна гэдэг ийм дүгнэлтэнд хүрч байгаа. Тэгэхээр энэ дүгнэлт маань бас тодорхой ажил хэрэг болж байгаа. Одоо урд хөштэй буюу бүгд найм хятадтай тустай бид энэ цөлжлтийн эсрэг авах арга хэмжээнүүдийг хамтдаа хийгээд төсөл хэрэгжүүлээд явж байна. Хамтын судалгааны төвөө одоо бас шавын тавьсан байгаа. Гих зэргийн ажлууд бол тасралтгүй явагдаж байгаа. 2021 оны 6 дугаар сараас хойш энэ бодлого гараад хэрэгжээд эхэлсэн. Ингээд одоо өнөөдрийн байдлаар бол КОП хурлын төвшөнд очиж олон улсын хэмжээнд яригдаад олон улсын хэмжээнд ногоон санхүүжилт, ногоон одоо хөгжлийн бодлогын хүрээнд идэвхтэй хамтын ажиллагааг өрнүүлж жил болгон уур амьсгалын өөрчлөлтийн сүр конвенцийн талуудын нэгдсэн үндэсний байгууллагын баг хуралд ерөнхийлөгчийн төвшөнд оролцоо явж байгаа. Цэнхэр толх нэвтрүүлгийг Тэрбум мод сан Тэнгэр телевиз хамтран бүтээв. 2024 онд цохон байгуулагдах COP29 Азербайджан улсын Баку хотод болно. Техник технологийн дэвшил, оюун сэтгэлгээний шинэлэг инновацууд хүн төрөлхтнийг ирэх жилүүдэд тогтвортой хөгжилд хөтөлж уур амьсгалын өөрчлөлт хэд талаасдээ орчны нөлөөллүүдийг бууруулсан жил байхад туслан хэмээн найдаж байна. Хүүхэд залуус, настан буурал хэн бүхэн ногоон далд хөвшгэйг үрэлье. Цэнхэр толб нэвтрүүлэг. Цэнхэр толб нэвтрүүлгийг Тэрбум мод сан Тэнгэр телевиз хамтран бүтээв.